Гүчи. Ариу минь наад нүүр амаа яаж будаад байгаа юм бэ? Наад уруул ам чинь. Одоо энэ баяраар бас л ингээл будах уу? Йоо, мами, та битгий миний энэ хувийн орон зайд халдах уу? Би угаасаа рок хүн. За юу. Би бүх насаа энэ рок хөгжимд зовилохоор шийдсэн. Одоо яана уу энэ үү миний л дур. За юу жээ ойлгосон уу? Битгий миний бодлоо. Одоо сар шинээр одоо бас л нөгөө арьснуудынхаа тасархайг өмсгөө. Одоо сар шинээр ах дүү нар хүмүүс ирээл одоо чиний наад байж байгаа царайг чи харна. Бас дээрэс нь одоо нөхөр сүүдэртэй болсон уу гээл одоо нөхөр нэхэндээ. Йоо, хүүши чи та юу аймар юм бэ энэ бүхэл бүтэн ийм гоё хувцас өмссөн байх чи арьсны тасархай масархай ч гэх шиг. За нөхрөө байгээ. Ядаж сар шинээр нэг дээл өмсчих миний хөө. Гуйж ийнэ ээж чинь. Тэглээч тэр дээл чинь надад бол ерөөсөө зохихгүй ээж. Би одоо тэгээ яах ийм царай төрхөн дээр нэг тийм гоё дээл өмсөөд тэ ерөөс наалдахгүй байгаа байхгүй ээж. Ерөөс тийм байхгүй шүү. Ямар. За 좋았어요. Нээрээ энэ хажуу айлын Болдоо. Айгүй аятайхан хүүхэд. Сайхан сэтгэлтэй, хүн тусч, ажилтай, төрөлтэй, боловсролтой, орон гэртэй бүр аятайхан залуу. Болдоо намайг бүр яасан ч тоохгүй заяа. Би бол Болдоогийн сонирхол бол биш. Тэгээ би одоо яахав намайг тоохгүй хүний урд хавгруунд гүйж байгаад ингээд намайг надтай үерхээч гэж хэлэх юм уу ээж? Юу яриад байгаа юм бэ? Та охиныгоо бас ингээ хармаар юм аа бас. Болдоо биш шүү ээж. Ерөөсөө би Болдоотой сууна гэж ерөөсөө бодохгүй байгаа шүү. Үгүй миний хөө. Хайр чи ер нь холоос хайдаггүй, хажуунаас хайдаг. Зөмрөөч. Йоо ёо ёо ёо. За юу вэ? Ёо ёо. Яа гэж. Оо ёо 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 ёо. Яава. Эгч чинь харин энд дэлгүүр явж дээл мэйл үзэх гэж байсан. Тэгсэн чинь тархи толгой өвдөө даралт маралт гэсэд эгч чинь явж чадашгүй нэ чи миний охинтой цуг явчид ирээч миний хөө. Би юу? Гуйж байна. Энтэй юу? Энэ тувцаа гэж тийш ороод энэ мөн баха. Чи жоохон хурдан алхаж явж мууж болдгоо юм. Ямар ядаргаатай удаан мудаан алхах юм. Сайн байна уу хаа? Сайн байцгаана уу? А энэ Тувзаа брэнд мөн үү? А тийм байна, тийм байна. Нааш ор. Аа. Ор. Та Тувзаа гэдэг хүн юм уу? Аймар харагдаж штэ хатай. Яа, ийм гоё хүн байд юм уу Тувзаа гэж? Аа би Тувзаа гэдэг хүн биш. Би нөгөө нэг юу дадлагын оюутан нөхгүй стилист. Тий, Тувзаа гэдэг хүн чинь нөгөө дизайнер хүн байхгүй юу? Аа. Тий, тий. Хүмүүс харин андуураад байдаг юм тэр ихтэй өстэй юм шиг. Ахаа ийм яриа. Аа. Энэ хачин юмд зохих дээл мэйл гэж юм байдаг юм. Найз охин чинь биш юм. Биш ээ, биш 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 биш. Манай хөршөө охин бох. Хөөрхөн хос болох юм биш үү та хоёр? Угар хаанаас дээл бөмбөр мөмбөрс. Аа. Дээл зохидоггүй монгол хүн гэж байдгүй юм дээ. А тийм. Бүгдэнд нь зохино. А Тувзаа брэнд биш шүү дээ. За. Хамгийн анх 4 жилийн өмнө харж байгаа л. За дээлэн дээр корсет зүүж яагаад болохгүй юм бэ гэдэг дизайныг бодож авсан байгаа шүү дээ. Аа. Хамгийн анх. Тэгээд ер нь эмэгтэйчүүд сүүлийн үед юм бүс зүүхээ больсон дандаа корсеттэй дээл өмсдөг болсон шүү дээ. Бэлхүүс мэлхүүс ваа ваа тийм аа. Үгүй ахаа тэгээ тэр гоё дээлнүүд чи одоо ааш эндээс авах юм уу? Өөр дэлгүүр мэлгүүр байд юм уу та нарт? Захиалгаа бол утсаар өгч болно. За. Тэг 90 сайз май зогно штэ. Тий. А тэгтээ 2 сарын 1-ээс 2 сарын 17-ны хүртэл UG Arena дээр UG Expo гэдээ үзэсгэлэн худалдаа зарлагдаж байгаа юм. Тэрэн дээр манай Тувзаа брэнд анхан ч гэсэн очно штэ. Тэрэн дээрээс очиод авч болно. Тувзаа брэнд хамгийн анх удаа тэнд үзэсгэлэнгээ гаргаж байгаа байхгүй юу? Өмнө нь бол ингэж Тэндээс очиж авч болно. Тий. Чи босоо штэ. Тэр дээл мэлнээс нь үзчихэж штэ. Нааш раханд. Санжаас удаан юм яаж. Нааш раханд гараад ир. Гараад ир. Сууж яханд. За. Ороод ир. Иш ханд. Иш орчих. Аа тэнд орчих.